Сайн байна уу? Татаа байна. За энэ удаагийн бичлэгээр болохоор тайлентуудын тухай ярьнаа. За шинээр тайлентууд улаангийн тайлентууд гарч ирсэн. Мөн тэрийгээ дагаад юм шин шин альянсууд бас холбоосууд ингээд эвсэл гэх юм уу эсвэл нөө холбогддог юм тайлентуудаараа нийлж ингээд холбоос үүсч байгаа шүү дээ. Тэр холбоосууд шинээр нэмэгдсэн байгаа. Тэгээд энэ удаагийн бичлэгээр болохоор энэ тавын холбоосын тухай ярья. За хуучин бол энэ Illusionist, Very Strange Thing, Forest Bandit гэдэг энэ 3 бол байсан. Шинээр энэ Ice and Fire, Mortal Hide гэдэг энэ 2 нэмэгдсэн байгаа. Би жоохон ойр нөө ханаатай болохоор хамраараа ингээ гуншихан жоох ярьж магадгүй шүү. Уучлаарай. За одоо шууд энэ Ice and Fire гэдэг энэний орчуулгыг одоо хамтдаарэ. За мөс болон гал гэсэн юм альянс байна. За энэ дотор ингээ 2 Archer, 2 Mage, 1 Tanker ингэж холбогддог. Эн дээр юм 3 юм шин төрлийн юм талентууд байгаа. Энийн төгсгөлд нь юуг нь ярьж өгнө. За холбоосын чадвар нь яг гэхээр мөс болон гал. За хай нэг удаа эвслийн гişүүд буюу энэ 5 одоо гişүүн аль нэг хүн дайсныг шатаасан үед мана багийн рандом нэг холбоотон гол чиглэл нь харваач буюу ингээд энэ одоо 2 арчер байгаа шүү дээ. Энэ арчер аль нэг нь дэмэж болон макс HP-ний одоо эрүүл мэндийн хамгийн дээд хэмжээ буюу макс HP-г 45% 3 секунд дотор нэмэгдүүлэх юм чадртай болно. А мөн түүний хажуугаар рандом нэг дайс нь шатаж эхэлдэг бөгөөд шатаж буй дайс нь 187,500 юм чидэд гэмтэл мэжиктэй эмчийг аваад цус нөхөлтийн хувь нь болохоор цус нөхөж эдгэх хувь нь 3 секунд дотор 60% юм буурд юм байна. За энэ бол ингээл гал гэсэн чадвар нь явж байна. За дүнгүүд мөсний чадвар болохоор хай нэг удаа дэвслийн гişүн ингээл дайсныг хүлтэх үед мана багийн рентом холбоотон гол чиглэл тайчин буюу танк. За мана нэг танк нь болохоор 3 секундын турш 187,500-ын юм дэмэжийг хамгааллах юм чингээж хамгаалах тийм бомбай авдаг. Одоо энэ дээр чинь нэг абсорб гэдэг нэг юм механик яваад байна шүү дээ. Одоо ингээд дэмэж орж ирэнгүү тэр ингээд шингээдэг. За нэгэн дээр нэг их нэг танк маань одоо зөвхөн нэг танк хэрэг угаасаа нэг л танктай л та. Энэ танк маань өөрөө тийм хамгаалалттай болох юм байна. Тэнгүүтэ дайсны нэг рандом нэг дайсны 3 секундын турш хөлтөөгөөд энэ хугацаанд тэр дайс нь болохоор хөдөлж товтолж чадахгүй. Мөн энэ дайсны хэрэглэл болон артефакт чадвар 3 секундээр нэмэгдүүлдэг. Энийг орчуулахаар би шууд хэрэглэл гэж орчуулсан. Одоо gear гэж энэ дээр байгаа л да. Одоо энэ дээр зэвсэгч ээж болно, armor ч ээж болно, ring amulet ч ээж болно, тэ бөгж мөгж одоо юу ч ээж болно. Тэр бүх чадваруудыг 3 секундээр ингэж хойшлуулж өгдөг. Ийм чадртай тайл альянс холбоос ахна. За тэгээд энэнийх одоо би бүгдийн нэг улаан дээр нь харчихсан болохоор өнөөхдөө бид эдийн зорилгоч яг улаан тайлентай болоо улаанаар нь холбохын төлөө байх юм чинь гэж бодоод бүгдийн улаан болгоод ингэ харцсан байгаа. За эхний шинэ нэмэгдсэн Adventurer буюу Adli Outlaw гэдэг ийм нэртэй альянс байна. Альянс гэнэ тайлент байна. За энэ тайлент болохоор Critical Damage нэмт юм байна. Damageтэй байт юм байна. За үндсэн чадвар нь болохоор Critical-аар цохих болгон дээр өөрхөө дэмэжийг 20% нэмэгдүүлдэг. 3 секундын турш 20% нэмэгдүүлээд стак нь 3 удаа ордог гэхээр нийтдээ дэмэжийг 60% ихсгэх юм боломжтой юм байна. Тэгээд энэ дэр нөгөө нэг тедэн секундэд нэг удаа итгэчихнэ гэсэн юм хаалт зааж өгөөг учраас критикалаар цохиол араараас огцроо критикалт бол орж ирэх л байх юм бол тэгвэл байнгын 60% дэмэжтэй байх юм боломжтой тайлент юм байна. За сентри гэд ийм алиант тайлент байна. Критикалаар цогсон үед өөрийнхөө ингээ онилсан байснаа физикал армрын 30% ингээ 4 секундын турш бууруулдаг. Энэ чадвар нь 3 удаа овоорох боломжтой буюу стаклагдах боломжтой буюу одоо 90% армрын бууруулдаг ийм чадвартай юм байна. За шинээр нэмэгдсэн Lightbringer гэдэг нэртэй альянс юм. Spell power magic damage нэмжигддэг. Хай нэг удаадаа ийм галтын аянган цахилгааныг дайсар руу рандом нэг дайсар руу явуулаад тэр нь 3 удаа ингэж нааша цаашаа ингэж ойдөг. Тэгээд ойх бүртээ ингээд 100,000 меж дэмчиг үзүүлнэ. Тэгээд энэ ингээд тайлент барьж байгаа хүн хэр ихсвэл бортой вэ? Тэрнгэрээ нэмэгдээд бүр нэмэлт юм меж дэмч үзүүлэх юм боломжтой тайлент байгаа юм байна. За Ice Lord гэдэг тайлент энэ бол хуучм бол байсан. Хай нэг удаадаа дайсны ингээд зэвсгийн чадварыг 5 секундээр удаашруулж өгдөг. Рандом нэг дайсныг 5 секундэд турш удаашруулж өгдөг юм чадвартай тайлент байна. За таг гэд туг гэх юм уу таг гэх юм уу. Туг лайф гэдэг юм ч одоо туг хэлгээд. За энэний
Чадвар нь гэхээр хай нэг удаа да өөрийнхөө эргэн тойронд байгаа жижиг радиустай бүх дайсанд өөрөө хэр их одоо макс HP хэр их цустай байна тэр цусныхаа 25% физикл дэмж үзүүлдэг юм чадвартай юм байна. Энэ бол их дайжгүй. Ялангуяа танкуч нь нэлээ их цустай байдаг ч тэр цусныхаа 25% дэмж үзүүлдэг. За одоо зөвөр жишээ ярих юм бол миний энэ танк одоо ингээд сая 700 үнцтэй. Тэр сая байлаа гэж бодож чинь 250,000. Тэр чинь энгэрч баг 500,000 физик дэмж шууд жижигрээд өстө бүх хүмүүст үзүүлж чадаж байна. За үүний дараа муталайд гээд энэ альянсын тухай ярь. За энийг гэсэн ингээд орчуулсан маш шууд орчуулах зүгээр орчтой. Ох үди. Давхурдаад орчлоо. За энэ харилцан туслалцаа гэдэг нэртэй альянс байгаа. За 2 танк 3 мэжийн холбоостой. За хай нэг удаа нэгдлийн илвчтийн спел пауэр буюу ичидийн хүчийг 5 секундын турш холбооны дайштын биеийн хувийн 30% нэмэгдүүлдэг. Одоо ингэсэн үг лтэй. Одоо энэ ингээд 2 ингээд танкийн альянс байгаа штэ. Энэ 2 танк маань хэр их физикл армортой байна. Тэр армрын 30% манай нь үлдсэн 3 меж маань спел пауэрын 5 секунд төрш нэмж өгдөг. А мөн эсэргээрээ одоо энэ чинь хоёр харилцсан тусалцаа гэж би биендээ туслах гээд байна шүү дээ. Тэнгүүд эсэргээрээ манай танкууд болохоор манай мечүүд хийх тийм спел пауэр хүчтэй, тэрний 10% өөрсдөндөө физикл дэмж бол физикл армор олгож нэмж авдаг. За тэгснэ ингэж бодъё. Хоёр танктай. За нэг танк гэдэг чинь одоо юу шүү дээ. А дунджаар бол за тулцсан байх юм бол 130. Тэгээд дунджаар бол 100,000 армортай. За 100,000 армор 30% гэдэг чинь 30,000 спел пауэр нэмэгдэж өгнө гэсэн үг. Бүх мэжүүд төр үлдсэн бүх мэжүүд төр 30,000 спел пауэр гэдэг хэр их таа гэхээр одоо эн чинь ингээд тулцсан нь 340. Дунд чинь 200 таалмал гэхээр нэг төдийл бас их таа биш байгаад байна. Яа одоо энэс илүү их армортай бас болох боломжтой л дээ. Яа тэгэхээр одоо энэ танкууд маань ийм альянсуудаас ашиглаж байгаа шүү дээ. Ийм ивэлүүд ашиглаж байгаа шүү дээ. Жишээлбэл энэ ивэлийг ашигласан байлаа гэхэд манай танкууд хэрэгц устай байна. Тэрний 12% физик болон мэжик арбараа нэмж өгч байгаа. Тэгээ цусны 12% гэхээр ч одоо энэ нэг сая 700,000 гэхээр одоо хэд болох юм. За баг 200,000 дээр бол болчихох. 200,000 армор энэ дээр нэмэгдэж өгнө. Тэнгүү шууд 300,000 армортай болоо. Тэр 300,000 армрын 30% нь бүх мэжүүд дээр нэмэгдэнэ гэдгийг явахаар тэр би бинэ гэж дэмжиж хөгжүүлэх юмнууд нь сайн харшуулах юм бол сайн аарна л доо. За эсвэргээр спел пауэрын 10% гэсэн шүү дээ. 285. За энийг 3-аар үржүүлээд тэрний 10% гэхэр ч одоо идэлх үү. 3-аар үржлээ. За нэг 90,000 боллоо. 90,000 10% гэхэр ч ёо 900,000 10% гэхэр нэг 90,000 армарс нэмэгдэж өгнө. Хоёр биндээ ингэ нэмж өгдөг. Тэгээ төдийлөн бас ихээр нэмэх тийм боломжгүй юм шиг харагдаж байна л та. Хай нэг удаа да итгэчихэж ордог учраас. Тэггүй яг цаанаасаа ингээд хэр их юу байна тэрний хэмжээгээр байн гарч идэг бол энэ ч бол айгүй сайн өндөр таагаад байна. Тэггүй нэг оролт тэр нь 5 секунд л нэмж өгдөг. 5 секунд би биенийхээ армер нэмжүүлэн эсвэл спел пауэр нэмж өгдөг болохоор төдийлөн бас актер сайн альянс бас биш байна. За доторх энэ задаргааг нь харах юм бол за Avenger гээд манай багийн өгсөн тохиолдолд өөрийнхөө дэмжийг 1900-гээр армруудаа 1600-аар нэмж өгдөг. Тэгээ хамгийн гол чадварны өөрөө цохилтынхаа хурдыг 75%-аар ихсгэх юм боломжтой юм альянс байна. Энийг бол би нөгөө дагер дээр ашиглая гэж нэх боддог. Дагер ч өөрөө 1 секунд нэг удаа ингэ цохиж идэг. Тэрний орд нөгөө акс ч юм уу тэгээ сүх ч юм уу эсвэл нөгөө муу нээс идэр барьсан хүмүүс байх юм бол цохилтоо улам хурцсгаад тэр үндсэн чадваруудаа оруулаад одоо бүгдийг цодж мотдог. Тэр нь итгэжүүл амаагүй дээр орно. За үүний дараа шинээр нэмэгдсэн инстигатор гэнэ. За нэг буруу дуучиж мадгүй. За нэг ийм тайлент байна. За одоо нэг хүн ингээ уурлаад хоёр гараа ингээл зангтайл хүчээ нэмж авч гэхдээ толгой нь аягүй алиад толгой тачиж. За хай нэг удаа дайсны ингээд бүх хүмүүсийг өөрлөгөө цохиулж одоо дайс таунтл нь хэрч одоо ингээд дайсныг одоо алиалж шоглоод тэнгууд ингээд өөрөө дайсны бүх цохилтыг ингээд 4 секунд дээрш ингээд зөвхөн өөрлөгөө чиглүүлдэг ийм чадртай тайлент байна. Энд тэгэхээр жоохон нэг жоохон эрсдэлтэй л дээ. Шууд ингээд
Тэр дайсны 8 хүнийг бүгдээрнгийн өөрлөгө зөвхүүлж өнөхөр өхөөдөх боломжтой. Эвгүй тайланд байна. За шинээр нэмэгдсэн бас мастер гэдэг тайланд. Хаа нэг удаад өөрхөө спел паверыг 45% нэмэгдүүлж өгдөг 5 секундын турш. Ийм нэг тайланд нэмэгдсэн байна. Monk гэдэг одоо нэг лам гэх юм ааши. Энэ чадвар энэ тайлантын хөдөлгөөр хаа нэг удаада өөрхөө спел паверыг 30%-аар доож 30%-аар нэмж өгдөг. Үржлэх хугацаа байхгүй. Тэгэхээр одоо араараасаа нэмэгдээлээд юм одоо яад юм одоо бүгд. Тэгээд тэрүүх хугацаанд нэг нэмт юм эсвэл тулаан дуусан дуустал нэмэж юм өстэй сайн мэдхгүй. За шаман гэдэг альянс байна. За 37500-ын дэмж үзүүлэх болгон дээр өөрхөө спел паверыг 35% хэсгэж өгдөг. Энд 3 секунд үргэлжлэнэ. Тэгээд энэ чадвар нь ингээд 7 секундэд нэг удаа итгэвчих боломжтой. Одоо ингээд 37500-ын айгуу жоохон доо штэ. Тэгээд энэ тоо ингээд байн байн ойрхон ойрхон ангар ихээр хийгээх болгон хийх болгонд спел павер нь учир зүггүй нэмэгдээд байгаа гэсэн үг биш. Яг ингээд 7 секундэд нэг удаа ороод тэр нь 3 секундын турш спел паверо нэмэл. Тэгээд дахиад 4 секунд үргэлжлэснээр дараа дахиад нэг удаа итгэвчих орох юм боломжтой. Тийм нэг талент байна. За энэ болохоор хуучин биш illusionist гэдэг. Хуучин хүмүүс нэг 5-3-аар амирх холбогддог гэсэн штэ. Аа дингэрэ ингээд 2 танка тавиад 3 меж ардаа болохоор 1 меж 2 арчтай ингэж юм холбоос яваддаг гэсэн. Сүүлдийн альянс жоохон задарсан л та. За энэ альянсыг одоо орчуулж өргөх юм бол хуурмаг зүйлс гэж орчуулагдаад illusion гэдэг нь өөрөд юм ходол хуурмаг. Одоо illusion гэхээр одоо зэрэглээч гэж хэлэх юм одоо юу гэж хэлмэр юм те. Тэгээ шууд хүчээр орчуулсан зүгээр махчилсан орчуулсан зүгээр хуурмаг хүмүүс гэдэг юм орчуулга гарч ичээ. За хай нэг удаа одоо рандом 3 дайсныг 1.2 секундын туршин гэж айдас тавтуулдаг. Тэгээ айдас нь арилах үед 3 секундын турш тед ингээ зэвсгээ ашиглах боломжгүй болно. Энэ болохоор ингэж байгаа шүү. Disarm болгоёч гэж байгаа. Enable to use зэвсгээ ингээ ашиглах боломжгүй болж байгаа. Тэгсэн болохоос нөө юу яаж магадгүй алим шидэд идэг гэж магадгүй. Disarm гэх юм бол эн чинь юу яадаг ч цохиж болохгүй болохоос зэвсгийнхаа чадрыг бол ашиглаад идэх байхгүй. Энд дээр болохоор зэвсгийг нь ашиглах боломжгүй гэж болохоор нэг бол цохичих ч магадгүй, нэг бол зэвсэггүй гэдэг утгаараа цохихгүй ч гэж магадгүй. Нэг тийм би бас жоохон хоёр бол бүр хэл юм ярид. Ерхэт бол тэгэл зэвсгийн хураг авчтай юм да. Тэгэд тэр зэвсгийн хуураар завсан хүмүүсийн одоо ингээ манай ингээд энэ хоёр танк байгаа штэ. Мөн эвслийн ингээ танкуудын учруулсан хөөрөл нь одоо энэ чадвараар зэвсэггүй болсон сөрөгчдийн зэвсгийн өршлийн 82 нэмэгдтээ. За энэ юу гэсэн үг гэхээр манай ингээ хоёр танк энэ хугацаанд ингээ дэмэж үзүүлээд одоо 100 мянган дэмж үзүүллээ гэж одоо заяа. Тэнгүүд дайсны 3 дайсаа ингээд айц тавтаа дараа нь ингээд зэвсгээ ашиглуулах чадахгүй ингээд хураалах чадаа штэ. Тэр хүмүүс зэвсгэн дээр хийх дэмжтэй байна. Тэр дэмжнийх нь зэвсгийн дэмжнийх нь 80% манай танкуд үзүүлсэн тэр 100 мянган гэдэг охирол дээр нэмэгдүүлж ингээд үзүүлдэг. Энэ чадвар нь ингээд 3 секундын турш ингээд үргэлжлэнэ. Тэрөө ингээд дайсны яг арчер дээр мөн яг зодддаг танкн дээр нэг төвлөрч энэ айц нь ороод тэгээ дараа нь тэр зэвсгийг хурааж аваад гэсэн тохиолдолд бол энэ дэмж улам ихсэн явна л гэсэн утгатай л та. Тэгээ тиймэрхүү юм баланс байна. За талентын задрагыг нэрлэх юм бол scholar гэд эхнийх нь энэ шүү дээ mock. За түрүүний ярьсан нэг spell power, dodge нэмдэг чадвар, shaman бас адилхан өөрөө нөгөө spell power-о 35% үрд нэмдэг. За scholar гэдэг нь болохоор хай нэг удаа энэ талентыг барьж байгаа хүний барьж байгаа хүн зэвсгийнхаа чадрыг 2 секундээр ингэж зэвсгээ ойр ойрхон ажиллуулад байх юм чадвартай юм талент байна. За самора гэдэг талент нь болохоор хай нэг удаа энэ талентыг барьж байгаа хүн 3 секундын турш ингэж удаашрах болон манарах юм зүйлэнд ордоггүй тийм хамгаалалт авдаг. Ерхэд 3 секундын турш огт манарахгүй, огт удаашрахгүй гэсэн. За crusader гэдэг талент байх юм бол сонгогдсон юм бол одоо хай нэг удаа өөрхөө дайсант ингээд үзүүлж бай дэмж нь 37500-аар нэмэлтээр дэмж үзүүлээд жижиг радиустай бүх хүмүүсийг 1.9 секундын турш ингэж сайленсдах боломжтой. Одоо зэвсгийн чадвар, армрын чадвар бүхэл юм ингэж хаах одоо чимээгүй болох төр чадвар байж байна. За үүний дараа болохоор very strange things гэдэг ийм альянс 3 арчтай 1 2 мэжтэй
За үүнийг харах юм бол хачирхалтай зүйлс гэж орчуулагдчих байна. Та энэг удаадаа шитэнгүүд буюу энэ манай энэ хоёр мэжийн 3 арчрынхаа крит цохилтыг биш өөрт бүрэн байгаа критик 280 хуваар нэмэгдүүлж өгдөг. Тэр нь ингээд 4 удаа овоорох юм боломжтой. Энэ одоо нэг дуус хугацаа гэж байхгүй. Нэг та энэг удаа once in a while нэтгчээл ороод байх болгонд л 200-200 хэсэг гэж өгөөд байна. Харин манай ингээд энэ хоёр шидтэн байгаа шүү дээ. Энэ шидтний аль нэг нь өөхөх үед энд үзүүлсэн энэ нөлөөлөл нь арилдгаа гэд. Хэрвээ манай хоёр меж өөхөхгүй яваад байх юм бол once in a while-аар одоо чинь 5 муу 6 секунд нэг удаа итгчиж орж байгаа шүү дээ. Энэ манай хоёр меж огт өөхгүй байлаа гэж одоо тэг юм бол 280-аар нэг удаа ороод дараагийнх дээр нь дахиад нэг удаа орохдоо өөрөө критик шууд 560 болтлоо гэж өгөөл. Тэгэл энэ мэтлэлээр 4 удаа ингэж өөр дөрөө нэмэх боломжтой болчих жоох. За бүр 4 гэе бодох юм бол хэд болох нь вэ? 280-ыг 4. 1120 хуваар хэсэх боломжтой. Яа. Тэгээ одоо критик гэд бодохоор ч одоо юу гэсэн үг лээ. Одоо нэг арчер маань энэ байлаа гэж бодъё те. Энийг критик одоо 93376 байна. Үржигдэг нь 2.280. Нэг удаа итгэж ороход л шууд энийг хийж шууд 261,000 болчих гэсэн шүү дээ. Тэгээ хэрвээ энэ нь ингээд бод өрөөд орлоо гэж бодох чинь шууд 1 сая кредит мэдээ болчих болоо. Зин зүгээр бодзрын ихтэй болгох юм байна л да. Сэнийн бол альянс бол уулам 2 меж нөхгүй л байх юм бол манай арчуд бол зүгээр л хяргаал явчих юм. Картикал цохилтууд мөр амар их болоо. За тэгээ доторх задрагааг нь харах юм бол ямар ямар тайлантаар энэ ингээд нэгдэж байгааг нь харах юм бол Slayer буюу Slayer гэдэг тайлант байна. Хай нэг удаадаа дайсны хамгийн багцтай хүн рүү ингээд нэмэлт цохилт өгдөг. Тэр цохилт нь өөрөө ингээд дэмжиг 140% экстра цохилт олгоод одоо өөрөө 100-аар цохилт өгсөн бол 240% болгож хэсэгж байгаа дайс руу цохилт. Тэгэд энэ цохилтороо дайсна алж чадах юм бол мөн дахин нэг хамгийн багцтай дайс руу нэмэлт цохилт үзүүлдэг юм чадртай тайлант байгаа юм байна. За Trickster гэд өөрөө хийрэг доочтой энэ доочныхаа 40% өөрөө картикал цохилтыг нэмж өгдөг. Энэ жоохон юм утга авцалтайг үзүүлэлтэй. Доч бол ингээд урдаа гараад бүх цохилтуудаас ингээд бултах тэр чадвар ихгүй ингээд цохилтоос бултах чадвар. Тэгээд тэр чинь ингээд арчер бол дайснаас юм хэд ингээд устгах зорилготой шүү дээ. Картикал ихтэй байх хэвээр, дэмж ихтэй байх хэвээр. Тэгээс нэг танкер болох юм шиг ингээд доч нэмээд яах гэдэг бол утгагүй. Тэгээд яг уу доч байхад гимгүй л дээ. Гэтэл ер нь яг юм юуны хувьд логик хөө жоохон зөрчилтөөнтэй санагдаад байна. Одоо энэ ай талантыг итгэжүүлэх ингээдтэй л учиргуу доч хөгжүүлээд байна гэхээр амар сонир санагдаад байна. Нэг юм тайлент байгаа. Tracker гэдэг. За өөрөө ингээд дайсны цохилтоос бултах үе дээр өөрөөхөө дэмжиг 25% хэсгэж өгдөг. Энэ ингээд 3 удаа 3 секунд үргэлжлэн 3 удаа ингэж өөр дээр цэнэглэгдэх боломжтой. За Warlock гэдэг тайлентийн үед болохоро яг өөр дээр ингээд яг үхлийн цохилт ирэх буюу ингээд өөрөө яг юм цусалттай болох үе дээр өөрөөхөө цусыг шууд 25,000-аар нөхөж өгөөд гаднаас ирсэн дэмжээ 30% гэж 5 секунд өдөр шим шингээдэг хамгаалдаг юм хамгаалалттай болох нэ. За Sorcerer энэ юу гэж уншдаг юм те. За энэ нэг тайланд юм бамбааны зурагтай. Яг тулаан эхлэг үед болохоор гаднаас ирсэн 75,000 дэмжээг хамгаалах юм хамгаалалттай болно. Энэ хамгаалт итгэвтэй байх үе дээр өөрөө spell power-ыг 65% нэмдэг ийм чадвартай альянс байна. За энэ хоёр межийг л хүлэхгүй байгаа гэвэл зүгээр манай арчуд зүгээр ална л та. Картикал нь амар их хэсэх болвол яг уу нэг удаадаа ингэж аварч болно. Яг үнэхээр амдруулъя гэж бодох юм бол энэ нэг армрыг тавьж болно. Mats Stinstead энэ нэг манай багийн хүмүүс ингэ creature гэдэг зүйлийг дуудах юм бол armor зүүж байгаа болон манай багийн хүмүүс жирийн үдээр болохоор 3.5 секундын турш үхшгүй болдог. Өөрө болон 2 рандом хүн. Тэгээ рунтэ зүг ашиглах юм бол
өөрө болон 3 рентом гэд нэмэлтээр шин 1-1 хүн нэмэгдчихэ. Мөн тэр хүмүүс нь 3.5 секунд төрш өгсгүй болоо дээрс нас ингээ станаас имэнё стан огт өөрт нь өөрчлөлгөө болдөг юм. Армор байгаа. Энэ армыг өсгчүүлэхийн тулд энэ могоогтой сет хэрэгтэй, снектэй. Энэ сет бол хэрэгтэй. Мөн дээр нь нэг ийм танк меж бас хэрэгтэй. Наа нэм. Некромансертэй. Үхэх болгонд нь ингээд ийм скелетонод гарч ирдэг. За тэгэл иймэрхүү ер нь байгалийн янз бүрийн амьтдууд дуудаалах юм сайн нэ армор айгуу сайн байн байн ажиллаа л. Тэгэл хүмүүс маань хүшгүүл яваад байна гэсэн үг л дээ. Тийм боломж ус байна. За одоо хамгийн сүүлд нь болохоор Forest Bandits гэдэг айн дээрэмчд гэсэн юм альянс байна. За энэ альянсын хувьд болохоор хуучин бас байсан айн дээрэмчд дотор нь болохоор 3 танк 2 арчераар холбогдож байгаа. Хай нэг удаа та эвслийн танкууд онлсон байноса армрын 60% хулгайлтга. За одоо ингээд танкууд чинь ерөөхдөө урдаа байгаа танкийг л зовж байгаа штэ. Тэгэхээр ерөөхдөө дайсны дээр танкийнх нь 60% шууд өөр дээрээ хулгайлж авна. Энэ дээр яг нөө тодорхой ингээд физик армор эсвэл межик армор гэж зааж өгөөг учраас ер нь тэр бүгднгийн ингээд багцалж байгаа тулгалдаг болов уу гэж би бодод бай. Тэгээд манай багийн энэ хоёр арчер маань болохоро тэр онилсан байнааса картикал цохилтынх нь 55% хулгайлж авдаг. Мөн түнчлэн зэвслийн гишүүн бүр одоо тэр байнда 2.5 секундын турш 112,500-ийн физик дэмжиг үзүүлдэг. Эн дээр нөө бас юу байгаа сте. Дуус хугацаас зааж өгөө. Энэ 2.5 секунд гэдгээрээ байдаг гэж магадгүй эсвэл энэ тустаа нөгөө түнчлэн гэдэг түнчлэн 2.5 секундын хугацаанд ийм дэмж үзүүлэх хэрэг тустаа ойлголт учраас хай нэг удаа та хулгайсан л бол тэгэд энэ буцааж өгдөггүй гэж магадгүй. Хулгайсан чигээрээ хулгайлаа л өөр дөр нэмээд өгдөг гэж магадгүй. Тхиим бол бас энэ амар сайн тайлна болох боломжтой. За доторх задрааг нарах юм бол Berserker гэдэг энэ жоохон мян альянса. Тоглолтын туршид ингэж байна. Тоглолтын туршид 5 секунд өнгөрөх болгонд энэ тайлан зүж байгаа хүмүүс өөрөө цусыг 18,800-аар нөхч өгдөг. Ингээл болоо. Өөр ямар ч чадвар байхгүй. 5 секунд өнгөрөх болгонд л нэг юм жоохон цусыг өөрөө нөхдөг. Энэ яг хүмүүс нөгөө шинээр эхэлж байгаа хүмүүсд бол энэ та өндөр гэж бодоо. Тэгэхээс дээшээ ингээл хөгжүүл явцсан байхад одоо энэ 18,800 гэдэг чинь манай энэ танкны 1 сая 700 үнцтэй хүний 18,000 төс нэмэгдэн нөхөгдөн хэр асар багтаа. Тэр энэ бол амар тийм алей сонин альянс байгаа. За руги гээд ийм альянс байна. Зэйн альянсны хөдөлгөөрөө өөрөнгө ингээд 37,500 дэмж үзүүлэх бүртээ өөрөө физик армрын армраа 35% нэмэгдүүлж өгдөг 5 секундын турш. Энэ бол нэлийн тажгүй. Энэ заавал нөгөө шаман шиг одоо заавал 7 секунд нэг удаа итвчнэ гэсэн юм заалт байхгүй. Тэгэхээр энэ дэмж үзүүлэх юм бол ер нь байнгын юм 35% илүүх армартай яваад их боломжтой юм альянс байгаа. Альянс гэнэ ийм тайлент байгаа. За дараа нь Барбиран гэдэг тайлент. Хай нэг удаа дайсандаа ингээд 72,500-ийн нэмэлт юм охирл үзүүлээд өөрөө армарыг физик болон межик армараа 35% нэмэгдүүлэх боломжтой 1 секунд энэ дорш. Зөвхөн 1 секунд энэ дорш. Нэг юм альянс байна. За энэ бол Мираж гэдэг юм. Энэ айгуу сайн альянс. Хай нэг удаадаа 4 секундын турш гаднаас ямар ч тийм физикл дэмжиг авдаггүй бүгдийг ингэж үл харгалцдаг, игнорлдог. Одоо бүгднгээс нь одоо зүгтдэг гэх юм ч удаа ашиг бүгдийг үл тоомсорлдог ийм альянс байгаа. Яг энэ талент итвчээл орсон үед өөрт нь межик дэмжид хохирол орж ирэхээс физикл дэмжиг бол өөрт нь огт 0 гэсэн үзүүлэлт заадаг. Ийм нэг альянс байна. Одоо сүүлд нөгөө талентуудыг 3-аар нь гэж тавьдаг боломжтой болсон шүү дээ. Одоо ингээд энэ тайлан дотор 3 тайлан тавьж болдог болсон. Тэнгүүт одоо би бол арчер дээр гэх юм бол нин тэрүнд бол энийг тавина. Хай нүүд одоо шууд 3 удаа ингээд нэг таргт руу 3 удаа хурдан цохдог. Онилсан байргаа 3 удаа хурдан цохоод цохилт бүр нь 200% илүү хөт дэмждэгэр очдог. За тэнгүүт нь араас нь би бас энийг тавина. Тэнгүүт ингээд 4 секундын турш өөр дээр физикл армор авахгүй. Тэгээ төгсгөлд нь болохоор энийг тавина. Энийг тавьчих юм бол өөрөх нь бүх цохилт нь ингэж нэг байгаа байга онжоодөг. Эндээс болтох боломжгүй. Тэгээд үзүүлсэн дэмж чинь тэр үед дайсан болтох гэж ортол юм бол миний цохилт бол эсэргээрээ ингээд авшивш. Гэрн бүх цохилт нь дандаа 75% илүүх ордог ийм чадртай.
Тийм. Энэ бол хамгийн 3 best balance нэг байна. Тэгээд талентууд нэг байна. Balance talent гэлгсээ хойлж удаж байна. За тэгээд төгсгөлийнх нь balance talent нь би сая баг ярьчлаа да өөрөө. Хай нэг удаа та шууд ингээд нэг таргет руу 3 удаа ингэж хурдан цохдог. Тэгээд цохил бүр нь 200% илүү хэмжээтэй ордог. Энгээр боссыг айгүй сайн цодож болно. Тэгээ нөгөө Once in a while гээд нөгөө Elite Ice гээд уюудлээ тэр чинь Spellcaster гэдэг л ба тийм ээ. Spellcaster гээд энэ alliance-ийг тарингууд яг уу damage 90% буруулдаг ч гэсэн cooldown 80% хурцгаж өгдөг. Тэснэрэ энд байгаа энэ талентыг байн байн өдөгөөд Once in a while гэдэг ихлтэй учраас энэ талентыг байн байн өдөгөөд байн байн ингээ 3 урдан хурдан урдан цохиод энэ боссыг айгүй сайн зодох юм боломж олгож болгодог байгаа юм. Ер нь би босс цодохтой. За тэгээд энэ удаагийн эмчилгээг ингээд өндөрлөе. Хэдэн минут бичлүүлчихв. Тэгээд чатгаараа дараа нь энэ дөрвөн холбоос, гурван холбоос ингээд яг энэ шиг ингээд сайхан орчуулад ингүүлт хийх юм байна гэж сайхан ярихыг хичээе. Эмчилгээтэй хамт байсан хүмүүс таалагдсан бол, эмчилгээнд таалагдсан бол баярлалаа хэмээн юу гэх сони юм ярих гад. Хэлмэдээ ярьж байгаа юм дөөрөө харцалтаадах. Миний удаалын 5 айланс байж тэ энэ чинээ гарч иж байгаа. Эндээс бол яг энэ 5 холбоосуудаас яг энэ гээд бэрэд очихаар гоё холбоос бол харагдахгүй байна. Ууг нь бол Very Strange Tech гээд энэ бол нь алхаар байна л да. Гэтэ энэ олон арчрыг 3 арчртай байна гэдэг чинь хэцүү л дээ. Энэ 2 межигээс байн амдруулаад байна гэдэг чинь айгүй хэцүү. Энийг хулгайлтын гоё гэсэнтэй 3 танк хэр хитрхи олон танк болчоод байна. Сүүлийн үед бол хүмүүс нэг танктай нэг арчтай тэгээд үлдсэн нь дааш 6 меж тавьдаг болсон. Байлээ. Энийг өдгөр ч бас тоонууд нь төдийлэн их тоо гарч ирэх боломжгүй харагдаад байна. Физик армор 30%, спел паврын 10%-аар бибинтэй юм нэмэн ихэрч. За энэ мөсөөл гал бол тэгэл нэг яхтэл харагдчихсан юм. Жохоо хөхтэй юусвэл одоо манай арчер одоо макс HP-гээ нэмлээ, дэмж 45% нэмлээ гэдэг нэг актер зүрөө гарахгүй дайсны шатчгүй нэг хүнийг шатаагаад ингэ цоснөлтэй боруул. Энэ бол тэгэл аливаа нэгэн ситнес, аливаа нэгэн айтнаас байгаль гарч ирдэг зүйл. Энэ хөлтөөч гэсэнтэй адилхан. Энийг ингэ зорин зорин энэ альянсыг ингэ холбож хийгээд байх бол ямар шаардлага байхгүй санагдаж байна. За тэгээ дараагийн амжилтгэр эргүүл зэвчлэгтэй хамт үзсэн хүмүүст баярлалаа. Таалагдсан бол лайк дараарай. Өршөө олон мэдээлэлээр иргэн уулзах ерөөл тавья. За ярьт.